Одоо бүгдээ object snap болон бусад төрөн барилтуудын талаар авч үзье. Ингийн тулд эхлээд бүгдээ мөн л адил тэдгээрийн тохиргоолтой танилцъя. Та бүхэн object snap-уудыг нэг бүрчлэн унтраах, эсвэл check none-ын тусламжтай бүгдийг нь унтраах, check all-ын тусламжтай бүгдийг нь идэвхжүүлэх гээд өөрийн шаардлагад нэзүүлж тохируулж янзалж болно. Эдгээр object snap-уудыг идэвхжүүлснээр танд аливаа эдлхүүний эхлэлийн цэг, төслийн цэг гэх мэт шаардлагатай цэгүүдийг Revit маань автоматар санал болгох болно. Хүсвэл та бүхэн өөрт шаардлагатай цэгээ эдгээр хашилтан доторх гарын товчлуудын тусламжтай хурдан хугацаанд олох боломжтой. Жишээ нь бүгдээрээ төгслийн цэгийг SE, голын цэгийг SM гэсэн командуудаар өгөх боломжтой байна. Мөн түүнчлэн энэ хэсэгт бусад түргэн барилтуудын товчлыг бичсэн байна. Үүнд бид өмнөх жилүүдээр авч үзсэн tab буюу хувилбараа сонгох аргаас ахуулаад бусад хувилбарууд байгааг анхаараарай. Окей дарж гараад эдгээр аргуудтай дэлгэнгүй танилццгаая. Ингийн тулд annotate tab дээр товшоод deadline болж байсангүй. Та бүхэн Revit-ээр ажиллаж байхдаа status bar-тайгаа байн хандцаж зурах нь тохиромжтой гэдгийг анхаараарай. Өдөрөө зураг зурхын тулд дөрөвний газар маус товшиг. Болгоныхон курсорыг хэвтээ чиглэлээ болгоход Revit маань horizontal буюу хэвтээ чиглэлийн дагуу зурж байна гэдгийг илэрхийлж байна. Харин босоо чиглэлийн дагуу зурхад vertical буюу босоо чиглэлийн дагуу зурж байна гэдгийг илэрхийлж байна. Та бүхэн тодорхой нэг өнцгөр явуулаад үзээрэй. Тэгээд keyboard-ноос shift дарах юм бол зөвхөн хэвтээ босоо чиглэлд зурах нөхцөлийг бүрдүүлнэ. Одоо бүгдээрээ options bar дээрээс change болтлоо. Тэгээд майл дөрөвний газар маус тушаад доош нь явуулаад буцаад баг зэрэг явуулаарай. Ингээд status bar дээр маань SZ-ийн тусламжтай бүдүүчийг хаах аргыг санал болгож байна. Бүгдээрээ keyboard-ноос SZ дээр товших юм бол Revit маань автоматар бүдүүчийг хааж өглөө. Гэхдээ энэ зөвхөн идэвхжүүлсэн төдий. Эсвэл та бүхэн keyboard-ноос SS товшоод уг үйлдэлээ буцааж болно. Бүгдээрээ ахин SZ товшоод төслийн цэг нөсгчүүлээ. Тэгээд гүйцээхийн тулд маус нэгээ товших хэрэгтэй гэдгийг анхаараарай. Одоо бүгдээрээ object snap-уудын хослолтоо танилцъя. Ингийн тулд өмнө зурсан зураасуудаас баг зэрэг зайтай дөрөвний газар маус тушаад болгоныхон курсорыг 6:1 төсөл хавцаа авчаарай. Тэгээд баг зэрэг болгоны курсорыг явуулаад төсөл дээр нь авчаад curve дүрс гарч ирж байгаа. Энэ нь төслийн цэгийг төчүүлж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Харин ойролцоогоор голлуулахад 300 дүрс гарч ирнэ. Энэ нь голын цэгийг тэмдэглэж байгаа юм. Гэх мэтчлэн та бүхэн шаардлагатай цэгтэй ойртоход Revit маань тохирох цэгийг идэвхжүүлж байгаа. Үүнийг object snap гэдэг. Та бүхэн дөрөвний цэг дээр маус нэгээ тушаарай. Хүсвэл та бүхэн эдгээр цэгүүдийг маш хурдан хугацаанд олох боломжтой. Өөрөөр хэлбэл мөн л адил дөрөвний газар маус тушаад keyboard-ноос SN гэж өгөөрэй. Өөрөөр хэлбэл бүгдээрээ болгоныхон курсорыг ойртуулсан зураасынхаа төвийн цэгийг сонгохыг хүсэж байна. Та бүхэн хамгийн ойр орших зураасын төслийн цэг дээр авчаарай. Ингээд хичнээн төслийн цэг дээр аваадсан ч зөвхөн голын цэгийг санал болгоно. Энэ үед нь маус нэгээ тушаарай. Гэх мэтчлэн та бүхэн гараас өөрт шаардлагатай цэгийн хослолыг өгснөөр цаг эмнэх боломжтой. Энэ нь зөвхөн нэг удаа өгдөг команд байгаа. Одоо бүгдээрээ төслийн цэг дээр авчиад төслийн цэг нэтгэж байна. Голын цэг дээр авчиад голын цэг нэтгэж байна. Хэрвээ та бүхэн ахин тодорхой нэг цэг төчүүлэх бол гарынхаа хослыг өгөх хэрэгтэй. Өөрөөр бүгдээр ахиад SM гэж өгье. Ингээд буцаад зөвхөн голын цэгийг хаасан яваарай. Хэрвээ та бодлоо өөрчилсөн бол дараагийн тохирох хослыг шууд өгч болно. Бүгдээрээ SE гэдэг үгэй. Ингээд төслийн цэгийг хайж эхэллээ. Гэх мэтчлэн бүгдээрээ Manage tab дээрх Snaps буюу түргэн барилтыг өөрсдийн шаардлагад нийцүүлэн тохируулж тэдгээрийн гарын ослыг зээжилснээр хурдан хугацаанд ажиллах боломжтой.